хурлын дарга ирхэн гүшүүдээ. Улсын хурлын гүшүүн цогтоотраас 2020 оны 5-р сарын 7-ны өдөр Улсын хурл дөрвөн мэдүүлсэн хүний хамгаалагч эрхцөөн байлын тухай хуулийн төсөл болон хамт дөрвөн мэдүүлсэн хуулийн төсөлтөд холбогдуулан босруулсан Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль нэмэлт өөрчлөлт орлох тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2021 оны 4-р сарын 1-ний өдрийн нэгдсэн уралдаанаараа хэлэлцэж эрхцээ хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр хуульцсан байнгын ороо шилжүүлсэн. Хуульцсан байнгын ороо 2021 оны 4-р сарын 2-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн эрхцээ хэлэлцүүлэг явуулсан бөгөөд эрхцээ хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын орооны танилцуулгыг та бүхэн төрүүлсэн болно. Улсын хурлын эрхэн гүшүүдээ хүний хамгаалагч эрхцөөн байлын тухай хуулийн төсөл болон хамт дөрвөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбогдуулан босруулсан Монгол Улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт орлох тухай хуулийн төслийг эрхцээ хэлэлцүүлэгт бэлтгүүлсэн талаарх хуульцсан байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.